Өнөөдөр бид хевсний галт хэр төсвөртэй болохыг туршиж үзэх болно. Тос хоёр хевсийг яг ижилхэн хэмжээтэй шилэн саунд тос бүртэн 5-5 секунд галаар шүршгэд гарсан үр дүнг та бүхэнд одоо харуулъя. Синтетик хевс маань туршилтын явцад бол 1000 утсаар хийгддэг учраас маш хурдан шатаж галыг дэмждэг нь бол харагдаж байна. Мөн шатаж байх явцдаа хортхи ялгар болдог. Энэ нь бол хүний амьсгалын замыг боогдуулдаг учраас бид нар сая туршилт хийхдээ бол хортхи багтай байсан байгаа. Ноосон хевс маань бол байгалийн гаралтай бүтээгдэхүүн буюу 100% хоньны носоор хийгддэг учраас бидний хийсэн туршилтын явцад зөвхөн өнгөн хэсэг нь шатаад суурь нь бол шарлаад үлдсэн байгааг харж болно. Мөн цааш галыг дэмждэг нь бол харагдлаа.